Ваним ко мне? А, в черге джимби. А, то все, это. Ну, еще здесь, а, джимби вильтет. На! Три! Сет! Нет! Со! А, на! А, три! А, сет! Нет! Хорошо, ты, цаото, там шлите. Одоо степ хийчихээ, степ хийчихээ. Хоп, хороод. Аа, хөшөлт орохсон тий. За, авлаа. Хоп. Аа, хөшөлттэй тий. Хөшөлт хоёр. Хоп. Асуу тий. За, цэрэг. Нэ. Олон улсын тэквондогийн Чанхан Монголын холбоо маань одоо 2024 онд анх 2 дугаар тагаа хүн болох багасаа хөтөлбөрт одоо оролцож байна. За өнгөрсөн жил бид хүмүүс маань 120 хүүхдийн эрхийг авч сургалтад явуулсан байгаа. За өнгөрсөн 6 сарын туршид тэквондогийн урлаг спортыг хүүхдэд зааж сурхахаас хатан 9-р хүмүүжлийн хичээлийг бас төлөвшлийн хичээлийг бас хүүхдүүдэд зааж сургаж а тэмцээн уралдаанд оруулж бүсний зэрэгт цол олгож ажилласан байгаа. Өнгөрсөн 2023 онд бид нар одоо хүн бол багасаа хөтөлбөрийг 6 сарын туршид амжилттай хэрэгжүүлж 2024 оны одоо 3 сард Улаанбаатар хотод болсон баг нас өсвөр насны улсын аварын тэмцээнээс бид нар одоо нийт 10 медаль авсан байгаа. 1 алтан медаль, 4 мөнгө, 4 хүрэл. За уушуу санда кикбоксинг улсын аварын тэмцээнээс 4 мөнгө, 4 хүрэл медаль, нийтдээ 18 медалийг одоо бас манай тамирчид манд улсын аварын тэмцээнээс одоо хүртэж бас энэ хөтөлбөрийн үр дүнг бас харуулсан. За энэ жил бид хүмүүс бас 2-р удаагаа бас энэ хөтөлбөрийг хэрэгжүүлж ажиллаж байна. Одоо манай тэквондогийн клубт болонгууд одоо баг 90 орчим хүүхдүүд шинэ хуучин нийсэн 100 гаруй хүүхдүүд хичээлж байгаа. За тэгээд одоо бид хүмүүс энэ 5 сарын 1-ээс одоо яг хүмүүс багаас хөтөлбөрийнхөө сургалт ихэлсэн. За сургуулиудаар явж сурчлага хийж анги тахим одоо сургуулиудаар орч одоо бүртгэлээ авсаа. За одоо ингээд сургалт маань амжилттай явагдаж байна. За яг төлбөрийн хувьд бол ер нь маш бага л та. Одоо нэг хүүхдээс одоо 20 сая төгрөг бид нар авч байгаа шүү дээ. Тэгэхээр аймгийн одоо аймгаас болонгуудын хөтөлбөрт амжиж байгаа хүүхдийн нэг хүүхдийн хувьд зардал гээд 30 сая төгрөг өгч байгаа. За дорд аймгийн хэмжээнд бол ер нь 50 сая төгрөгийн төлбөртэй сургалт байхгүй шүү дээ. Хамгийн доод нь 80 сая төгрөгийн үнэтэй. Манай өөрийн маань сургалт 80 сая төгрөгийн үнэтэй сургалт гэхгүй. За тэгэхээр бид нараас манай тэквондогийн одоо Чанхан холбоо бас тэквондогийн спортыг одоо энэ дорн таймгт хөгжүүлэх зорилгын үндсэн дээр бас энэ бас хөнгөлтийг давхар бид 30 сая төгрөгийн хөнгөлтийг бид өөрсдөө бас үзүүлж байгаа. Яг энэ хүн бол багаас хөтөлбөрт оролцож байгаа тохиолдол одоо энэ хөнгөлтийг давхар үзүүлээд хоёр талаас одоо аймгийн маань одоо тэ засаг даргын санаачлалыг хэрэгжүүлж байгаа. Энэ одоо хөтөлбөр нь хоёр талаас манай тэквондогийн холбооч мөн адил хөнгөлт үзүүлээд хоёр талаас энэ хамтран хэрэгжүүлж байгаа нь маш өөр бүтээлтэй үр дүнтэй цаг үе олсон үйл ажиллагаа гэж ойлгож байгаа. Яг хүн болох багаасаа гэдэг энэ хөтөлбөр одоо хэрэгжснээр бол одоо энэ хүүхдүүд бие биелдэг хүмүүжил за одоо хитэ сошиал одоо ертөндтэй гар утсан донтох байдлаас одоо хүний эрхтэй өөрийнхөө сонирхолтой спортоор хичээлдэх за цаашдаа энэ спортоор хичээлээд илүү сайн одоо аймаг улс одоо төв дэлхийн өрлөлт одоо тамирчин болох бол үүд хаалгыг бид хүмүүс нээж өгч байгаа гэж ойлгож байгаа. Тэквондогийн урлаг нь зөвхөн бие хамгаалалт урлаг зорлох гэхээс илүү хүүхдэд маш өндөр ёс суртахууны хүмүүжлэг олгодог. Одоо сая шилбэл таадаг байхад манай тамирч одоо орж ирээ те одоо багштай ёслоод те бэлтгэлтэй орчих шинэ те. За багшаасаа гарахтаа бас баг клубаас гарахтаа бас клубтөө ёслоно. Ингээд энэ бол тэквондогийн одоо яг дүрм хүндлэх одоо мэндлэх ёс гэдэг нь хамгийн ихний анхшилтнээ суралцдаг. За тэгэхээр хүүхдэд маш зөв төлөвшөлж хүмүүжлийн одоо бас эерэг хандлагыг эндээс бас олж авдаг байна. Бид нэр яха тэквондогийн урлагийг заахаас гадна бас одоо соён гэгэрүүлэх хүмүүжлийн ажил те соён одоо хүмүүжлийн ажлыг давхраасаа хүүхдүүдэд олгодог. Үүгээрээ бас маш өндөр даваа талтай ачаалт хөлтэй гэж бид ойлгож байгаа. Ер нь яг нь техник хэрэгсэл өнгөрсөн жил бидэнд олгосон байгаа. За бас энэ техник хэрэгсэл маань бас тамирчид маань хүүхдүүд маань бас дадлаг сургалт хийх, бэлтгэл сургалт хийхэд бас маш их одоо өргөжтэй, бас нэмэртэй байсан. Дээ. Аа. Дээш өсвөл 2. Сэ оролттой. Аа. Нэт. Аа, come on. За. За.
Чөрөөд. Гүмнэ. Хаалгуу. Жимби. За, одоо эндээс апчиг өшгөл. Апчиг шулуу. Тоор эндээс хаса аудмигрэ. Ана. Дүл. Сэт. Хараавша, хараавша, хараавша. Нэ. Хараавша, одоо эндээс хараавша. Өөсөлтөд шүүдөс орж ирдэ штэ. Шууд гизэр өх, цэжир өшгөл шулуу. Хасна тэ шулуу. Хараав. Ачжила. На. А, ачжила. Ти. А. Сэт. Нэ. Come on. Такандагийн багш манай сургуульд ирж нөө тань такандаг танилцуулж өгсөн. Тэгэхэр нь би сонирхлоороо орж ирсэн. Хамгийн түрүүнд багштайгаа очоод мэдлэгийг сурсан. Би яг явж эхлээд 3 сар болоод төлөө сураад шар бус авсан. Тэгээд шар бус аваад зөв бусээс нэг мөнгөн медаль аваад тэгээд саяхан улсын аврагт очиод амжилттай яваад ирсэн. Бэлтгэл хийлгэж хүмүүжүүлсэн уулцаагаан багш алтгүй багштай баярлаа гэж хэлье. За манай аав ээж эмээ өвгө бүгдээрээ дэмждэг. Тэгээд дэмждэг өвгө эмээ ээж аав бүгдэнд нь баярлаа гэж хэлье. Гондор хичээлээд 3 жил болж байна. Тэгээд саяхан болсон улсын аваргаар мөнгө медаль аваад тэгээд бас мөнгө санда боксоор хүрэл медаль авсан. За манай олон улсын тэкондын чанхан холбоо маань Улаанбаатар хотод төвтэй. За энэ төвийн тэргүүнд би өөрө тэргүүн олон улсын тэкондын холбооныхоо тэргүүнд ажилладаг. За манай холбоо бол Улаанбаатар хотод бас салбар клуб байгаа, Сүхбаатар аймагт клубтэй. За дэлхийн одоо 60 гаруй улсад салбартай. Манай холбооны одоо төв офис маань Канад улсад байдаг. За би өөрө болгонд олон улсын хэмжээний майстер буюу олон улсын тэкондын хар бас 4 нартай багш байгаа маа. За тэгээд энэ тэкондын урлагийг бол бид нэ одоо оригинал тэкондо гэж манай хохойг одоо оригинал тэкондо яг анх яаж үүссэн тэр яг үүсэл хөвчлөөр нь хадгалж авч явж байгаа ийм тэкондын урлаг спорт байгаа. Энэ чиглэлээр бид хөгжүүлж байгаараа бас их онцлогтой. Одоо манай өнгөрсөн жилд одоо манай энэ хүн бол багаас хөтөлбөр тэр одоо суралцсан хүүхдүүд маань одоо сая улсын аваргын тэмцээнээс одоо мөнгөн медаль, хүрэл медаль гэдэг авсан. За бүс зэрэг зэвдээ нь бас нэмэгдсэн байгаа. Одоо цингэр бүстэй, ногоон бүстэй, шар бүстэй хүмүүс бас авсан. За тэгээд энэ спорт чинь өөрөө бас маш их төсвөр хатуужил те. Маш их одоо тийм хувь хүний одоо бие даач чадрыг хөгжүүлдэг. За хүн хувь хүн өөрөө бие даач өөрөө өөрийгөө одоо их дайчилж те. Шаргау хүчээсний үр дүнд одоо энэс амжилтуудыг үзүүлдэг. За дээрэс нь энэ манайх ч одоо бас хүүхдүүд багаас нь эх оронч үзэл санаа гэдэг зүйлийг маш төлөвшүүлж байгаа. Эх оронч үзэл санаа. Тэквондогийн урлаг гэдэг чинь ер нь генерал Чон Хонхи гэдэг энэ одоо энэ генерал хүний үндэслэсэн цэргийн генерал хүний үндэслэсэн спорт. Аа тэгэхээр энэ спорт өөрөө цэргийн хагас сэржилттэй бас эх оронч үзэл санааг давхар төлөвшүүлдэг ийм бас нэг давуу тал байна. 7 хоног одоо бид нар 1-р, 3-р, 5-р өдөр, 2-р, 4-р хагас ингэдэг ерөнхийдөө 4 хэлж хэрэгжилж байна. 7 хоногийн одоо 6 өдөр. За өдөр хичээлтэй өдөр 1 цагаас хичээлдэг хүүхдүүд нь өглөө 9 цагаас 11 цагийн хооронд хичээлж байгаа. 1-р, 3-р, 5-р өдрийн 9-өөс 11 цагийн хооронд. За тэгэхээр 1-р, 3-р, 5-р өдрийнхөө өдөөс хойш 2 цагаас. Өөрөөр хэл өглөө хичээлтэй хүүхдүүд мань өдөөс хойш 2 цагаас 4 цаг хүртэл хичээлж байгаа.